Ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцыг дахин төлөвлөх ажлын хүрээнд хан уул дүүргийн 2 дугаар хорооны нэхэмлийн 8 дугаар байрыг шинээр барьж ашиглалтад оруулла. Ховийн хөвчлийн хөрөнгө оруулалтаар хийсэн бүтээн байгуулалтын үр дүнд 187 айл 5 тухтай амжирах боломж бүрдэж байна. Хан уул дүүргийн 2 дугаар хорооны иргэн буян нэмэх бохир үнэртдэг мөөгөнцөртэй зай талбай бахтай байранд олон жил амьдарсан. Үүнээс болж тэрээр гэртээ зочид дурхаасч санаа зовиндог байсан тухайга ярьлаа. 60 жил л ийм байранд одоо амьдарсан. Халуун ус байхгүй, хөөц мөөгөнцөлтэй. Бохирын үнэр бол ёстой одоо ч үнэртчээ. Бидний бүр гувцсан чингэж гисэн. Ингээл гадуур явж байгаа чинь хүн амьтан зүгээр ингээл нэг том эргэл том харддаг шүү дээ бид нарыг. Муха өнөр үнэртдэл байх л да одоо бодоход бол цагаан сар болохоор одоо яана нөгөө улсууд ирээд одоо муха анхалж ийн гэх байх та. Ер нь хүн ирэхэд болоод ер нь нэг тав дах муутай байсан та хөрхи. Харин өнгөрсөн 2 жилийн хугацаанд хувийн компани 60 жил амьдарсан байрыг нь дахин төлүүлжээ. Бүтээн байгуулалтын ажил дуусч өнөөдөр шинэ байрны түлхүүрийг нь гардуулж өглөө. Зөвмнө нь тав дахгүй гэртээ гадуур хувцастайгаа өнчих нь энгийн зүйл байсан бол одоо шинэ байрандаа түхнэж байна. Одоо бол ёстой орж ирэх хүн байвал ороод ирээ. Манайх юм гоё байранд ордон та нар хүрээ дэрээрээ наашаал гэхээр байна. Манай хүүхдүүч гэсэн одоо дахин дахин ирж үзэл байгаа шүү дээ. Алинийг очиадах гээл гүгэд байгаа шүү дээ. Тэгээд манайч одоо 57 метр квадрат гэжсэн. Тэгээд тухайн компани маань бол 6 метр квадратыг бол нэмчихсэн. 66 метр квадрат байранд бид нар ингэж орж байгаа. Эхний ээлжинд 50 орчим айл байрныхаа түлхүүрийг авлаа. Ингэхдээ гүйцэтгэгч компани иргэдэд хуучин байрны метр квадратын хэмжээндээр 6 метр квадрат талбайг нэмж өгсөн байна. Цаашид зөвхөн хан уул дүүргийн 2-3 дугаар хороонд дахин төлөвлөх шаардлагатай 20 орчим орон сууц бий. За нийслэлээс дараагийн ээлжийн дахин төлөвлөлтийн ажилд хувийн хөвчлөлийн оролцоо чухал гэж үзэж байна. Жохон иргэдтэй харилцааны тал дээр одоо жишээлбэл манай тэр нэг 20-30 айл байлаа гэж бодоод ганц айл нь л одоо бид нар гэрээ хийхгүй бид нар байрнаас гарахгүй гэсэн асуудал үүсвэлийн ажил ингээ бүрэн зогсдог. Тийм л хүндрэлтэй асуудал бол байдаг. А энэ болохоор одоо иргэн аж ахуйн нэгдэж шалтгаалсан харилцааны асуудал гэсэн үг. А тэрнээс биш төрийн хувьд л одоо тийм хүндрэлтэй юм бол харьцангуй гайв. Нийслэлд 234 ашиглалтын шаардлага хангахгүй орон сууцанд 20 мянга гаруй иргэн амьдарч байна. Ийм байрыг дахин төлөвлөхийн тулд эхний ээлжинд оршин суугчид нэгдсэн зохион байгуулалтанд орох, нийслэлийн хот байгуулалт хөгжлийн газарт саналаа хургуулах шаардлагатай байна.